Сайн уу? Сайн уу? За өнөөдрийн бичлэгээрээ англи хэл яаж сурах бодлон ерөнхийдөө хэл яаж сурах вэ гэдэг талаар өөрийнхөө мэддэг зүйлсээ хуваалцахаар бичлэг хийж байна. За би өөрөө яадаг хүн бэ гэхлээр за яг Яшийн англи хэлд 800 авсан. Тэр чинь 22 онд тэгэхээр одоо бараг 3 жилийн өмнө. Тэгээд яг IELTS-ийг бас 4-5 жилийн өмнө өгчсэн. Хөлтөө нэг 7 он авчихсан. Яг тэрнээс хойш гэхдээ ер нь миний англи хэл хамаагүй сайжирсан. Ягаад гэвэл би одоо англи хэлээр ярьдаг улсад амьдарч байгаа. Өөрөө за яг англи хэл ингээд сонирхож эхэлснээс хойш ингээд ямар аргуудыг ашиглаад англи хэл сурсан бэ гэдгээ та нарт хуваалцах гэж байна. За тэгээд өөрийнхөө яг ингээд speaking, writing, listening, reading гэсэн дөрвөн скиллийг яаж сайжруулсан бэ гэдгийг яг хувийнхаа туршлагаас ирье. За хамгийн түрүүнд бол угаасаа хүний reading skills буюу ингээд унших чадвар, юмыг ойлгох чадвар хамгийн түрүүнд сайжирдаг. Тэгээд би болохоор яаж тэрийгээ сайжруулж исэн бэ гэхээр webtoon уншдаг байсан би. Ингээд комик номнууд англиар ингээд солонгосоос ч юм уу ингээд англи руу орчуулсан тийм webtoon өөрөө амар унших дуртай болоод тэгээ webtoon ингээд уншсаар агаад ер нь бол ингээд яг ярианы хэллэгийг ойлгож эхэлсэн гэх юм уу. Одоо тэрнээс ч өмнө байнга ингээд зүгээр ингээд номон дээр бичсэн ингээд яг дүрмээр нь тайлбарлсан юмыг уншиж байгаа болохоос яг ингээд хүмүүс хоорондоо яаж ярьдığım бэ гэдгийг нэг сайн ойлгоогүйсэн байхгүй. Тэгээ webtoon уншаад яг ингээд өөрөө дуртай учраас тэргээ байнга уншсаар байгаа бас миний ингээд уншаад юм ойлгох чадвар хамаагүй нэмэгдсэн байсан. Тэгээд бас Twitter би нөгөө нэг 21 Pilots гэдэг хамтлаг амар тэр хамтлагт амар дуртай болоо. Тэгээд би Twitter дээр ингээд фэнүүд амар их байдаг учраас би Twitter руу орж исэн байхгүй. Тэгээд Twitter дээр ингээд хүмүүсийн юм ярьж байгааг харсаар агаад бас амар сайн ойлгохдаг болсон байсан. Тэрнээс яг саний ярьсантай адилхан ингээд яг хар яриач гэх юм ингээд хүмүүсийн яг жинхэнэ хоорондын яриаг юусаа ойлгож сураагүй байсан. Тэгээд Twitter орсноос хойш яг хүмүүс яг ингээд жинхэнэ амьдрал дээр ингэж ярьд юм байна гэдэг амар сайн ойлгосон. Гэтэ яг нэг суулт олон гэх юм бол Twitter дээрээс англи хэл сурчих юм бол яг ингээд professional эсвэл formal ч юм уу те ингээд мэрэгжлийн хэллэг, мэрэгжлийн яриагаар ярих жоох асуудалтай болчдөг гэх юм уу. Ингээд бүр яг хар яриагаар сурчдаг гэсэн. За тэгээд тэрнээс ойлгох хамгийн гол зүйл нь юу вэ гэхээр өөрийнхөө дуртай юмыг олоод тэрийгэ байнга унших хэрэгтэй. Миний хувьд болохоор ингээд 21 Pilots-ийн тухай эсвэл ингээд дуртай webtoon-уудаа уншсаар хагаад ингээд унших чадвар сайжирсан байна. Тэгээд нэмж өгөх зөвлөгөө юу вэ гэхээр шинэ үг болохоор тэрийгэ заавал бичиж тэмдэглэж авах хэрэгтэй. Ер нь ямар нэгэн шинэ юм сурж байгаа бол тэрийгэ зүгээр ингээд толгоороо хийгээд ингээд үлдээх биш. Заавал тэрийгэ цаасан дээр буулгаад ямар нэгэн газар тэмдэглэж аваад тэрийг ингээд боловсруулж юмыг бичиж авснаар ингээд өөрөө тэрийг ингээд боловсруулж авч ийн гэсэн үг. Тэгэхээр тэрийг ингээд ямар нэгэн шинэ сурж байгаа бол тэрийг заавал бичиж авах хэрэгтэй. Тэгээд тэгснээр ер нь бол ингээд тэр одоо шинэ сурсан үг чинь ч юм уу тэр чинь ингээд үлдэх хувь нь хамаагүй ихснэ гэсэн үг. За дараагийн амархан скил юу вэ гэх юм бол listening skill буюу сонсох чадвар. За би болохоор яаж сайжруулж байсан бэ гэхээр миний listening skill ер нь бол нэлээд муу байсан. Ягаад гэвэл ингээд угаасаа дандаа л дүрм сураад байдаг, юм бичээд байдаг. Ерөөсөө хүмүүсийн ингээд англиар ярьж байгаа юмыг ингээд сонсож нэг ингээд харилцаанд орж үзээгүй учраас хүмүүсийн ингээд хэлж ярьж байгааг нэг сонсч үзээгүй. Тэгээд тэрийг яаж сайжруулж байсан бэ гэхээр бас YouTube үзэх амар дуртайсан. YouTube үзээд ингээд ямар нэгэн дуртай YouTuber олоод YouTube имжлэг хийдэг хүн олоод англиар шүү. Англи хэлээр ингээд сайн
англи сайн ярьдаг чашин зүгээр л ингээд англиар ярьдаг ютуберыг олоод тэр хүнийг ингээд тэр хүндээ дуртай болчихмол тэр ингээд бичлэгүүдийн угаасаа үзхийг хүсэн шүү дээ. Тэгээд тэр бичлэгүүдийг ингээд үзсээр хагаад ер нь бол би бас ингээд бас яг ярианы ингээд listening ярианы хэлийг ингээд сонсож ойлгож тогтоож авч исэн гэх юм уу. За тэгээд яг подкаст байж болно, YouTube-ийн бичлэг байж болно. Гэхдээ тэрийг гол нь яг subtitle гэдэг ингээд доотлын бичгтэйгээр нь ер нь үзсэн дээр яагаад гэх юм бол мэдхгүй үг гараад ирлээ гэж бодоход тэрийг ерөөсөө ингээд нүдэнд чинь харагдахгүй яаж бичдгийг тогтоож авч харахгүй ямар үг гэдгийг тогтоож авч харахгүй зүгээр ингээд сонсоод өнгөрчих юм бол тэр үгийг нэг тогтоохгүй шүү дээ. Тэгэхээр subtitle-тэй ингээд үзээд яг ямар үг хэлж гин яг гэдгийг ингээд хараад тэр үг ингээд за энийг ингээд ингэж хэлдэм байна, ингэж pronounce хийдэм байна. Ийм үгийг ийм үед ашигладаг байна гэх тэрийг ингээд тогтоогоод авцсан дэр. Тэгээд бас дуу сонсох айгүй ашигтай санагдсан. Ямар нэгэн за зүгээр ингээд англи дуу сонслоо шүү дээ. Тэрийг ингээд бас сонсоод дагаж дуулах гэж оролдоод ч юм уу тийм. Тэр дуугаа тэгэл ингээд сонсоод бас үг мөгийг хараад тэгээд дуу сонсвол бас сайн. Өөрийгөө хараад тахаар айгүй мангар юм. За тэр ч яг. За 3 дахь скил. Миний бодлоор ингээд хэцүүгээс биш амархнаасаа ингээд 3-т орж байгаа. Writing. За writing бичих скил, бичих чадвар. За бичих чадвар гэх юм бол за би яг сургууль тэр ховын сургууль сурж мурж байхдаа ер нь бол ингээд эссе бичдэг байсан. Яг зүгээр ингээд хүмүүстэй текст хүмүүстэй ингээд чат бичиж байхдаа, мессеж бичиж байхдаа ч юм уу ингээд юм бичдэг байсан болохоос би нэг эссе бол нэг бичиж байгаагүй. Тийм ч учраас яг бас ингээд бичих чадвар нэг тийм сайн байгаагүй байх. За тэгээд тэрийг яаж сайжруулсан бэ гэх юм бол зүгээр л бичээд байсан. Зүгээр л бичээд. Тэгээд угаасаа writing skill-ийг сайжруулах хамгийн зөв арга бол угаасаа эссе бичих, орчуулга хийх. Ямар нэгэн монголоос англи руу ялангуяа яг англиас монгол руу байсан ч гэсэн ашигтай л болтой. Гэтэ миний бодлоор бол монголоос англи руу за ингээд ийм монгол үгийг англиар яаж хэлдэг юм бэ? Ингээд би өөрийгөө монголоор ингэж илэрхийлэх байсан бол тэрийг ингээд эсрэгээр нь англиар яаж илэрхийлэх байсан бэ гэд тэрийг ингээд сурвал ингээд орчуулга хийх айгүй ашигтай. Тэгээд эссе бичих бол яг орчуулга хийхийн дараагийн арай агсан тийм чадвар гэх юм. Тийм. Тэгээд эссе бичснээр бас ингээд ер нь орчуулга хийж байгаатай адилхан. Гэхдээ ингээд зүгээр шууд бодож байгаагаа шууд ингээд эссе рүү за заавал эссеч байх албагүй зүгээр ингээд өгүүлбэр шүлэг, зохиол, ном бий үтэн тэгэж ингээд англиар бичиж сурдаг. Тэгээд яагаад тэгэж сурдаг вэ гэх юм бол хүн ямар нэгэн юмыг бичихийн тулд амар их судалгаа ордог байхгүй юу? Одоо зүгээр ингээд англи хэл мэдгүй хүн 50 хүүхдээ юм бичиж гэж бодоход 50 л ингээд интернетээ сайн тийм. Тэнгүүд ингээд за жоохон мэддэг хүн байлаа гэж бодоход 50 хүүхдээ эссэний 30-ыг нь өөрөө мэдээд 20 шинэ үг ингээд толноос ч юм уу интернетээс хараад ингээд хайж ах явцад ингээд толгой тарих руу н ороод тэр юмыг ингээд шинээр сураад айгүй их олон зүйлийг шинээр сурдаг. Өгүүлбэрийн бүтээц энэ үг хаашаа орох уу, энэ үгийг ямар цагаар хувирах уу гэх мэтчлэн маш их зүйлийг сурдаг байх нэ. Амар халуун байна. Зя хамгийн хэцүү чадвар. За яг миний бодлоор гэхдээ ер нь бол ерөнхийдөө хүмүүсийн бас ингээ хамгийн хэцүү гэж боддог чадвар гэж бодож байна. Speaking буюу ярих чадвар. За миний speaking чадвар бол үнэхээр юм уу? За яг хөө тийм бүр ингээд газар дор орсон муу ч байгаа бэл гэхдээ яг хөө ингээд 4 скиллээсээ ингээд хамгийн хэцүү байсан л гэсэн үг. За тэгээд
яаж сурсан бэ гэхээр би зүгээр хүмүүстэй ярьж сурсан гэж. Би одоо өөрөө нөгөө нэг англиар ярьдаг улсад амьдарч байгаа гэдэг байгаа шүү дээ. Тэнгүүт энд ирээд хүмүүстэй англиар ярих гэж ингээд өөрөө ингээд ямар нэгэн зүйлийг ингээд англиар илэрхийлэх гэж оролцоор байгаад бага штэ. Эхэндээ бол ингээд гацаал үгээ олохгүй тэгээд яаж байгаад амар сандран. Гэтэ яг сандрахгүй бол ингээд англиар ярих хамаагүй амархан байд юм санагддаг. Тэнгүүт ингээд өөрөө би одоо ингээд англиар ярих гэж ингэчүүл яана, үгээ олохгүй бол яана, буруу юм хэлжүүл яана, яаж pronounce хийж байгаа байлоо би одоо ингээд буруу хэлчих үдий гэж бодсоор байгаад ингээд англи хэлээр хэлэх гэж байгаа юмаа биш шал өөрийн бодсоор байгаад ингээд англи хэлээр ярих ингээд амар хэцүү болчдөг. Тэгээд угаасаа ингээд англиар ярьсаар байгаад ихэндээ тэгээ гацаж төгдөрч исэн ч гэсэн ярьсаар байгаад бас арай гайгүй болсон. Тэгээд хамгийн чухал зүйл гэх юм бол ерөөсөө ичихгүй байх ёстой. Тэгээд өөрөө за би ингээ буруу pronounce хийж үдээ, буруу хэллэгээр хэлчих үдээ, буруу үг сонгоход хэлчих үдээ, үгээ марчих үдээ гэж бодохгүйгээр заяа. Өөртөө ингээд итгэлтэй байх хэрэгтэй. Ягаад гэх юм бол чи зүгээр монголоор зүгээр ирч чадсан шүү дээ. Тэнгүүт за чи ингээд хоёр дахь хэлээрээ ярьж байна. Ингээд чиний төрөлх хэл чинь биш. Чи ингээд бусад хүмүүсийг бодох юм бол харин ингээд хоёр дахь, гурав дахь хэлээ сураад ингээд тэр хэлээрээ ярьж байгаа гэдэгтээ ингээд өөртөө ингээд бардам байгаад ярих хэрэгтэй. Би тэгээс үл бодчихсон байхгүй юу. Хэрвээ ингээд надтай нэг Аз ч юм уу ингээд англиар ярьдаггүй орноос ирсэн хүн ингээд надтай англиар ярих гэж хичээж яхад нь би тэр хүний ингээд буруу pronounce хийлээ, буруу үг сонголоо, удаан байлаа, гацлаа гэж бодож ерөөсөө шүүмжлэхгүй шүү дээ. Хэрвээ чамайг тэгж яхад чинь хүн шүүмжилж байгаа бол тэр хүн чинь өөр асуудалтай байна. Тэгэхээр ингээд ерөөсөө ичих ямар ч шаардлага байхгүй гэдгийг би ингээд ойлгосон байхгүй. Тэгээд яг тэрийг ойлгосноос хойш ингээд нөгөө нэг амар их бодогдод байсан бодлууд байхгүй болсон учраас англиар ингээ хамаагүй чөлөөтэй төгтөрөхгүй ярьдаг болсон юм шиг санагдсан. Тэгээд Монголд бол яг Монголд амьдардаг хүмүүс ингээд англиар ярих хүн олоход жоохон хэцүү байж магадгүй. Гэхдээ ер нь болж өгвөл хүнтэй ингээд аль болох дадлага хийгээд ингээд англиар яриад байвал айгүй хурдан англи хэл чинь дээшлэн хурдан сурна. За үнэхээр тэгээд англиар ярих хүн олдохгүй байх юм бол миний зөвлөгөө ChatGPT ашиглаад ингээ хоорондоо ярьж болдог тийм юу хэлбэр байдаг шүү дээ. Ингээд нэг товчон дээр дараад ингээд чи англиар юм хэлэнгүүт чи өөдөөс чи хариу хэлээд байдаг. Тэгээд ChatGPT дээр тэрийг ашиглаад за би одоо ингээд I'm trying to learn English and I'm trying to like practice my speaking skill and I want you to like help me with it and нэг тиймэрхүү юм хэлээд тэгээд ингээ яриад байх юм бол бас ChatGPT тусалж магадгүй биш ChatGPT туслаа. Тэгээд би бас яг Монголд очиод нэг speaking club байгуул за нэг амар сүртэй юм ярьж байгаа юм шиг. Яг зүгээр ингээд хэрэгтэй хүмүүс нь ирээд ингээ хоорондоо ярилцаад байж болох нэг тийм клуб сайн дурын маягаар байгуулъя гэж бодож байгаа. За тэрийг тэгэл болгочоод ярий даа гэж байна. Тэгээд ингээд англиар сайн ярьдаг хэрвээ найз ч юм уу тэг гэр бүлийн гишүүн байх юм бол тэр хүндээ яг ингээд яриад байж болно. Тэгээд бас нэг чухал зүйл гэх юм бол хэрвээ би ингээд буруу алдаатай цаг ашиглаад буруу үг ашиглаад буруугаар яриад байх юм бол надад ингээд тэрийг ингээд засаад өгөөрэй ч гэдэг юм уу нэг тиймэрхүү маягаар тэр хүнээс ингээд бас тэр хүнд хэлжүүл бас зүгээр хэрвээ тийм хүн байхгүй бол бас ChatGPT-гээр хийлгэж болно. Тэгээд яагаад вэ гэх юм бол хүмүүс ингээд алдааг нь засаж өгөх хүн байхгүй болохоор нэг юмаа ингээд алдаатай хийсэн ч гэсэн тэрийг ингээд зүг гэж бодсоор байгаа хизээч тэрийг
засч залруулахгүйгээр ингээд байнга алдаатайгаар ингээд яриад бичээд байдаг нь ингээд надад айгу анзаардаг байхгүй. Тэгээ би яг бас өөрөө энэ дээр өөрөө тэгээд найзуудтай яг ингээд алдаатай хэлж ярьж яхад нь засч өгдөг нь бас миний буруу л ахалтай. Гэтэ бас тэгээд хүн асуугаагүй багт нь гинт орж ирсэн чи өстө буруу хичээд мчээд ингээл тэнэг өстэй. Гэтэ яг өөрөө шинээр сурч мурж байгаа өөртөө жоохон итгэлгүй байх юм бол яг ингээд тэрийг хүнээс заавал ингээд яаж зүгээр бичих вэ, ярих вэ гэдгийг ингээд байнга алдаагаа засуулаад байвал айгуу сайн гэж би бодож байна. Гэтэ би бодож байгаа ч угаасаа зүг. За шинэ үг цээжлэх тал дээр гэх юм бол заяа. За энэ дээр бас нэлээд юм байгаа. За шинэ үгийг яаж цээжлэх вэ гэж байна шүү дээ. За энэ бол миний нөгөө нэг оюухны академид сурж байхдаа сурж исэн арга байхгүй. За тэнгуут яадаг вэ гэхээр энийг ямар ч хэл сурж байхдаа ашиглаж болно заяа. Шинэ үг орж ирлээ, тэрийг мэддэг хэлтэйгээ холбоод сурж болно. Гэхэр амар мангар санагдчихна. Гэхдээ за жишээ өгье заяа. За надад яг ойлгохтой жишээ алга. Гэхдээ ингээд сая харсан үгээрээ шууд жишээ авчих юм. За music гэдэг үг байлаа шүү дээ. Music буюу хөгжим. За music гэдэг үгийг монгол хэлтэй холбож яаж амархан ингээд толгой руугаа ингээд бүр хизээч мартагдахааргүй болгож оруулах вэ? Яаж тэрийг ингээд байнга санах вэ гэдэг арга бол төсөөлөх. За music гэдэг үгийг яаж цэжлэх вэ гэхээр за муу sig буюу ингээд монголоор муу sig гэж ингээд монгол руу ингээд ойрхон үг олоод тэрнтэй ингээд холбоод муу sig гэдэг чинь одоо хог гэсэн үг шүү дээ. Тэрийг одоо ингээд төсөөлөн заяа. Хөгжим ингээд хөгжим тоглуулагч ч юм уу те. Хөгжим тоглуулагч байсныг нэг хүн ингээд тэрийг за ингээд буруу ажиллаж юм ажиллахгүй ингээд хөгжим сайн явахгүй байгаа учраас очиод муу sig гэж хэлж байгаагаар ингээд төсөөлчих юм бол тэрийг одоо ингээд цохиж мөхөд ч юм уу те ингээд муу sig гээд цээжлэх юм бол айгу амархан цээжлэх юм. Гэхдээ жоохон мангар example мангар жишээ байж магадгүй. Гэхдээ ойлгож байгаа хаа. Гэхдээ яг заавал монгол хэлээрч биш ингээд англи шинэ англи үгийг мэддэг ингээд амархан англи хэлний үгээрээ бас ингээд орлуулад төсөөлөд явцсан ч болно. Өөр нэг жишээ. За энэ дээр нэг exercise гэсэн үг байна. За exercise гэдэг үгийг би яаж монгол хэлээр цээжлэх байсан бэ гэхээр x ирсэн гэд. За ингээд exercise гэдэг чинь хөдөлгөөн ингээд дасгал гэсэн үг шүү дээ. За жишээлбэл ингээд би дасгал хөдөлгөөн хийгээд байжсэн чинь x ирсэн гэдэг чинь. Тэгээ exercise гэдгийг ингээд холбоод бодно гэсэн үг. Тэгээ би одоо Франц хэл сурж байгаа бас тэгээд Франц үгэн дээр яаж цээжлэх байсан бэ гэдгээ жишээ авъя юм. За энд болохоор legume гэж үг байна заяа. За энийг би яаж энэ болохоор vegetables буюу ногоо, хүнс ногоо гэсэн үг. За би энийг яаж англиар цээжлэх байсан бэ гэхээр legume гэдгийг leg буюу хөл гэж аваад тэнгуүтээ хөлчин хүнс ногоо үлдсэн мэн гэж төсөөлнө. Би одоо ингээд доошоо харсан чинь миний хөлн дээр ингээд миний хөл биш одоо байцсан ч юм уу тийм болцсон байна гэж төсөөлөд дараа нь би legume гэдэг үгийг харангуйтаа ань чин leg гэдэг үгтэй адилхан тэнгуут ингээд өмнө төсөөлсөн байсан юм чинь чиний толгороо чи дахиж орж ирээд миний хөл ингээд ногоо болцсон байснаар би төсөөлсөн гэд за энэ ингээд хүнс ногоо гэсэн үг юм байна гэдэг санчин гэсэн үг. Энэ арга чинь тэгээд нөгөө нэг идэр одын гаргаадсан нэг ном байдаг шүү дээ. Англи хэлийг амархан юу лээ хэдэн мянган үгийг англиар сурах юм орж илүү нэг тийм ном гаргажсан. Тэгээд ер нь бол тэрний ингээд юутай адилхан гэсэн. Би яг тэрнээс сураагүй л тийг. Гэтэ яг тэрнтэй адилхан гэж байна. За үг цээжлэх нэг тийм арга байна. За тэгээд үг цээжлэхдээ өөр яах ёстой вэ гэх юм бол үгийг дангаар нь биш заавал өгүүлбэр донд оруулж цээжлэх хэрэгтэй. Одоо контексттэй гэх юм уу те ингээд ямар үед ашигладаг гэдгийг ингээд сайн
ойлгох хэрэгтэй. Зүгээр ингээд дангаар нь зэжилчих юм бол наа чинь чи хизээж ойлгохгүй дараа нь учрыг ойлгоогүй учраас дараа нь хизээж ашиглахгүй. Тэгээд шинэ үг сурч байгаа бол тэрийгээ заавал өгүүлбэр донд оруулж ингээд өгүүлбэр донд оруулж бичиж авдаг ч юм уу, тэрүүгээрээ өгүүлбэр бүтээж ч юм уу тэгж сурах ёстой байх нэ. За тэгээд шинэ сурсан үгээ нэг удаа сураад өрхөх биш. Өнөөдөр сурсан бол маргааш өглөө тэрийгээ давтаад нөгөөдөр нэг удаа давтаад 7 хоногийн дараа нэг давтаад сарын дараа нэг давтах нэ. Нэг удаа давтаад за нэг удаа ингээд ойлгоод орчуулад хайчих юм бол хизээж сурахгүй хизээж санахгүй байх нэ. Тэгээд бас яаж тэрийгээ давтах вэ гэдэг нь айгүй чухал. За нэг үг сураад тэрийгээ дэвтэр дээрээ бичиж тавьсан байлаа гэж бод. Маргааш тэрийг яаж давтах вэ гэхээр зүгээр шууд дэвтрээ онгоолгоод унших биш. Эхлээд за өчтөр ямар үгснүүд сурсан бэлээ гэ тэрийг эхлээд харахгүйгээр өөрөө эхлээд санах гэж хичээх оролдох хэрэгтэй. Тэгээд тэнгуүтээ дараа нь дэвтрээ нээгээд аргийн тайлбаруудыг нь харахгүйгээр зөвхөн англиар бичсэн үгнүүдээ хараад тэрийг өөрөө орчуулах гэж оролдоод тэгээд ингээд бүгднийг оролдчиход хамгийн сүүлд нь ингээд үнэхээр чадахгүй байвал ингээд за дараачийн тайлбарыг нь орчуулахын чардаг юм уу тийм байдлаар ингээд өөрөө хамгийн түрүүнд санах гэж оролдчиход дараа нь тэрийг ингээд шалгаж тохируулж шалгадаг байхгүй бол чашийн тэхгүй бол яг уу биш ингээд тэгэл ингээд шалгаж ийж ингээд арай илүү үр дүнтэй байдаг л хэвгүй. Өөрөө мангарсан та нарт уурлаад байгаа юм. За тэгээд ийм 4 скил байна. Тэрнээс гадна за vocabulary буюу үгсийн сан байна. Тэрнээс гадна бас маш чухал зүйл гэх юм бол цаг тэр их ч одоо юу гэдэм бэ? Tenses буюу цаг одоо ямар хизээ болсон юм дээр ямар дагавар залах вэ? За одоо ингээд past tense, present tense гэдэргээ байдаг шүү дээ. Тэр цагуудыг бас сурах нь айгүй чухал. Бараг ингээд скиллүүдээ тэгээд ингээд шинэ үг мөг сурахаас өмнө ингээд бүх тенсүүдээ цагуудаа сурцсан байх нь айгүй чухал. Тэгэхгүй бол бас ингээд анханасаа зөв сураагүй тэгэл ингээд бахан шинэ үг мөг яриа хэл ингээд сураад эхэлсэн байтал ингээд буруу цагуудаа ашиглаад байх юм бол бас ингээд цаашдаа ч гэсэн буруугаар ингээд ашиглаад яваад байх боломжтой учраас хамгийн түрүүнд цагуудаа сайн сураад тэгээд ингээд ярих болгондоо би ингээд зөв цагаа ашиглаж гин үү гэдгийг бас ингээд сайн шалгаж явах хэрэгтэй. За тэгээд цагуудыг яаж сурах юм бэ гэх юм бол зүгээр л бэлтгэл хийх хэрэгтэй. Эхлээд за яг хуу интернетээс тэгээд сурч болно. Миний зөвлөхөр бол зүгээр нэг текстбук буюу англи хэлний ингээд дасгалуудтай ном байдаг штеп. Тим ном байвал айгу зүгээр ах. Ингээд цагуудыг тайлбарлалцсан, цагуудыг яаж ашиглах уу. Тэгээд ингээд дотроо дасгал масгалтай тим ном байх юм бол айгу зүгээр ах. Би одоо бас Франц хэл сурж байхдаа бас нэг тим ном авцсан. Тэрийг ажиллаж байгаа. Тэгээд ер нь хамгийн түрүүнд цагуудаа тэгээд дүрмүүдээ айгу сайн сурах хэрэгтэй. За тэдрийг яаж сурах вэ гэдгийг би зааж өгч ирсэнээс бараг номноос сурцсан дээр байх. Эсвэл за ингээ багш магшсаад байх хэрэгч байдаг ч юм уу. Гэхдээ яг үнэхээр хэрэгтэй бол багш сургалтанд яваад тэдрийгээ сурчиж болно. За тэгээд саяны хэлсэнчлэн тэгээд цагуудаа байнга давтах хэрэгтэй. Тэгээд яг хоо интернет дээр бас ингээд зөндөө дасгалууд байгаа. Тэр цагуудаа бас интернетээс сурч болно. Тэгээд хамгийн гол нь дасгал. За яг цагууд дээр гэх юм бол заавал дасгал ажлууд зөндөө хийх хэрэгтэй. Тэгээд яг өөрөө тэгээд нөгөө нэг ярих ингээд бичих хэлбэрээр бас тэрийг ингээд давтаж болно. Тэгээд хамгийн сүүлд хэлэх зүйл бол
сурж байгаа юм чинь яг өөртөө таалагдсан аргаар өөртөө таалагдсан юмнуудыг унших, сонсох, үзэх байдлаар өөртөө таалагдсан зүйлийнхаа талаар бичих байдлаар өөртөө ингээд айгүй enjoyable буюу ингээд таалагдсан байдлаар сурах юм бол айгүй хурдан сурна. Тэгээд өөрөө бас ингээд би одоо шинэ хэл сурж ийн. Ингээд надад ингээд айгүй олон хаалгууд нэгдэж ийн. Би ингээд шинэ хэл сураад ингээд хүмүүстэй ингэж харьцаж болно, ингэж харилцаж болно. Ийм боломжууд надад нэгдэж ийн гэж ингээд өөрөө айгүй эерэг ингээд байдлаар сурах хэрэгтэй. Ямар ч хэл сурж исэн. Тэгээ би бас одоо Франц хэл сураад ингээд дахиад англиар ярьдаг байсан бол одоо францаар ингээд миний ингээд хүрээд хэлж байна гэсэн байдлаар ингээд өөрөө айгүй дуртай сурж байгаа. Та нар их ч гэсэн ингээд англи хэл сурж байхдаа эсвэл ингээд өөр ямар нэгэн хэл сурж байхдаа тэрийгээ ингээд өөртөө маш дуртай ингээд өөртөө гоёор тэгээд өөрөө ингээд тэрийг айгүй гоё enjoy хийгээд нэг тийм ялрахгүйгээр хийгээсээ сураасаа гэж хүсэж байна. Тэгэх юм бол бас ингээд хурдан төвшинчин дээшлэн чи өөрөө дуртай өдрийн ингээд олон цагийг зарцуулмаар санагдана. Тийм учраас ингээд enjoy гэж хэлмээр байна. За баярлалаа. Дараа нь яг уу IELTS, YESMIS-ийн талаар ч юм уу эсвэл өөр ямар нэгэн одоо хэл мэлний талаар асуух ингээд сурмаар байгаа, мэдмээр байгаа зүйлс байх юм бол хэлээрээ. Тэгээд аль болох мэддэг чаддаг бүхний хуваалцаг хичээе. За баяртай. Тэгээд миний Instagram руу бас мессеж бичиж асуулт асуух юм бол би бас хариулаад өгнө. Тэгээд миний Instagram-ыг дагаарай. Миний дараагийн бичлэгүүдийг үзэхэд бол subscribe ямар тэнэг сонир. За тэгээд subscribe хийгээрэй. Баярлалаа.